Энэ давалгаа бүтээсэн тий. Давалгаа бүтээсэн. Энэгээр явбал ингээд ороод ирсэн гэж бодсон. Энэ хад руу. Чам шиг нэг давалгаа болохгүй тий. Хаашаа явах гэсэн. Аа? Багтгал биш. Би харин уугаад гэсэн шин. Therefore, you can see the falls in the equator. Эхлээд аягүй хүйтэн байсан байхгүй тий. Одоо харин сайхан наадмаар гараад гоё бол гоё. Жог сэрүүхэн байсан. Тийм өөр нэг давхарч Миний шүд уу. Тэр чинь жоохон байж байсан юм жоохон байсан. Тийм. Тэгэхээр чинь би дуруу. Байж байгаа. Энэ дуус. Одоо дуус нэр ирчих байхаа тий. Энд чинь чи энд ингэж жоохон барьж за. Ингээд энэ талаас нь ингэ барь за. Миний би энэ юунаас. Ахаа, наанаас яг энэ яаж байгаа юм. Харж байна уу? Тэр. Гоё. Гал дээр байсан. Чи энтэй хаана хандсан? Автобусанд хандсан уу? Тэр гадны дээр суугаад. Явцсан баг тий. Тэрдэн дуусах биш юм. Дуусах тэр ийм юм цэцэн. Та дуусах аа. Уушуур тустай гээд наад дээр энийг авсан. Тэдээс өвдөх. Харин тийм ээ. Энэ Тийш ороо суугаад. Хантаа мандаа ирсэн юм. Юу явж байгаа? Хошуур ямар ч тасан тайрсан холдоо. Тий. Энэ анч дуусах. Зүгээр зүгээр дуусах дуусах дуусах. Хөшөө зөндөө байгаа. Тийм үү? Энэ аяган дотор байгаа. Чамсран болсон харин ямар болсон бэ? Хар. Яа. Цагдаа чинь чам. Сая морь ирсэн шүү дээ. Ирсэн үү? Энэс нь ирчихсэн үү? Мэдэхгүй одоо нэг морь орж ирсэн. 10 минут. Тэр тоглож байгаа хоёроо авах. Хаха. Энэ бол морь орно. Би маань сууж гэсэн байхгүй юу? Сууж гэсэн. Аймар гэсэн чинь. Шөлийг авчихсан авсан дандаа авсан. Наа. Тэр тэрнээсээ илүү одоо хүрч байна. Зарцсан хүмүүс болчихсон. Сая зөндөө. Шөлийг ууцсан чинь цад. Наа чинь хордлого авсан байгаа юм. Энэ бараг би нэг жоохон шөлийг. Аа, тунгаа гэсэн энийг тунгаа гэдэг шүү дээ. Би чинь айгу бүдүүн ус өмслөө. Элийгээ хөөж Аа? Элийгээ хөөж Тэр хар элий. Тэр тэрийг авчихаа. За, баярлалаа. Тэр нь орох юм байна. Хоёр баатан хөөж. Уцтад юу ячи? Уцтад өрөөдөр хийчихье. Тэр сууд байна. Хуугаас шиг энийг аваад авах гэж. За, би за одоо энэ цагаан Эрүүхэн нисэж байгаа юм. Хаа бүс. Миний утас болох юм уу? Мунхагийн утас нь унтчих. Мунхагийн утас нь Гараа. Би очиод унтчих. Тэр надад хүмүүс аймар хэцүү юм. Сууц одоо сууцсан байгаа үү? Харагдахгүй юм. Оо, суудлаа сууц. Сууцсан байна уу? Тэр хаана сайхан би одоо амт юм. Цуг зогсчихсан би хаашаа мөгөө очсон тий. Би тийш нааш тэр нараа. А? Бага штэ. Байгаа. Хөргөгчин дээр байгаа. Хөргөгчин дээр байгаа. Хааш нь? Би чамд энийг өгөх. Энийг болох нь уу? Болох болох. Энд ой маа. 16. Ой маа. Чи ямар бичлэг Чи цүнхэндээ байгаа юм. Ямар бичлэг хийж вэ? Би ягаа нөгөө юу нэ сумтай болсон. Тэгээ нөгөө нэг Ямар тэгвэл юуны авчих вэ? Сандар сандар Жадаа авчихсан тий. Орой очив тий за. Орой очив чи яваад авчиад өгнө гэж. Яана гомдсон байхаа тий. Хоёул явж байгаа юм би авчихсан би гомдоо явчихсан. Газар гэдэг нь мэргэн багш гэсэн утгатай өгөөч. Энэ нь замын зан үйлийг анхааран очиж байгаа бүтээч эгүү нарын бие махбодын байдлыг засам дэвшилтэхэд хурлыг.